За яг одоо Сонгинохайрхан дүүргийн Эмээлтийн нутаг дэвсгэр дээр байна. Улаанбаатар хотоос баруун аймаг руу гарах авто зам дээгүүр их хэмжээний уярын ус хальж зорчих хэсгээр уярын ус гарч ирсэн байна. Ингээд та бүхэн одоо Улаанбаатар хотоос гарч байгаа тохиолдолд замын зорчих хэсэг дээр уярын ус буух, уярын усны түвшин багасах хүртэл одоо ус руу орохгүй байхыг анхааруулж байна. Тэгэхээр түрүүн нэг суудлын машин байх урсаад замынхаа цаашаа бас унах төгтлөө. Тэгэхээр сая богино хэмжээнд орсон хэмжээний осгог борооны улмаас ингээд зорчих хэсэг дээгүүр хэмжээний ус хальсан байгаа тул одоо яг тэр харагдаж байгаа Форте маркийн автомашин яг уярын усан дунд орчихсон, ингээд хөдлөх боломжгүй болчхоод бас байж байна. За. Чанга эрхчээрээ жоохон анхааруулад өгөөрэй. Чанга эрхчээрээ анхааруулад өгөөрэй. Хойноос ирж байгаа машинуудыг урсгал эрхээс Зогсоорой. Тэгсэн 99 40 зогсоорой. Баруун зогссон. 67 2 3. За, тэгэхээр хэмжээний уярын ус орж ирж байгаа. Зарим нэгэн машинтай иргэдүүд бас цагдаагийн шаардлага байдалгүй ингээд зорчих хэсэг рүү ороод уярын устай хэсэг рүү ингээд ороод байна. Одоо тэр иргэн бас уярын устай хэсэг рүү орчвол. За, тэгэхээр одоо энэ байгаа газар нь бол яг Эмээлтийн зах гэж бидний хэлээр бас яг Эмээлтийн дунд талын энэ хонхорхой хэсэг байдаг. Яг энэ хэсэг дээр байна. За, усны түвшин одоо яг иймэрхүү байдалд байна. За, тэгэхээр энэ хотоос ирж байгаа, хот руу орж байгаа иргэд нь бол бас 61-ийн гармаараа гараад баруун турууны даваа гараад тавих бас боломжтой байгаа шүү. Тэгэхээр эргэж буцаа 61-ийн гармаараа гараараа гэсэн зөвлөмжийг бас энд ханд ажиллаж байгаа цагдаагийн албан хаагчид мэдээлэл өгч ажиллаж байна. За, тэгэхээр өмнөх жилүүд дээр бас үерийн уснаас болоод үерийн ус руу ороод хүний аминаас эрсдсэн ийм гашуун тос юунууд байдаг, тохиолдлууд байдаг. Тэгэхээр иргэд мань аль болох үерийн ус зорчих хэсгээр хальсан тохиолдолд түр хугацаанд хүлээгээд зорчих хэсгийн үерийн усны түвшин багассаны дараа зорчих хэсэг рүү гарахыг дахиж анхааруулж байна. За, одоо юм байдлаар тэр Порто маркийн машин, түүний цаана бас нэг цагаан өнгийн суудлын автомашин усны дунд ингээд хамраас өгсөн байна. Одоо бусад тээврийн хэрэгслүүдийг бол зорчих хэсэг рүү битгий орооч гэсэн анхааруулга сэрэмжлүүлгийг бол цагдаагийн албан хаагчид өгч байна. За, баруун аймгаас ирж байгаа тээврийн хэрэгслийн хөдөлгөөний ачаал бас нэлээдгүй нэмэгдсэн байна. Тэгээ энд бол цагдаагийн албан хаагчид бол 61-ийн гармаараа гараад баруун турууны даваа гараад даваараа гэсэн ийм зүйлүүд өгч байгаа. Та бүхэн яаж ивэл 61-ийн гармаараа тойроод баруун туруунаараа давах бас зам байгаа шүү дээ. 61-ийн гаран дээр задарсан бүр битүү байлээ. Бас тийм ч. Аа, за. Бид нар 61-ийн гаран дээр очичоод Энэ одоо түвшин нэмэгдээд байна. Харин тийм ээ, улам нэмэгдээд л байна. 61 газар. За, тэгэхээр бас мөн хальгаагүй 61-ийн гармын ойролцоо бас уярын улмаас очих хэсэг дээгүүр бас ус гарч ирсэн байна гэсэн мэдээллийг бас саяны хүн өгч байна. Тэгэхээр та бүхэн маань бас уяр усны аюулаас болгоомжлоорой гэж анхааруулж хэлмээр байна. За, уярын усны түвшин улам нэмэгдээд байна. За, түрүүн энэ түүмп харагдчихсан бол одоо түүмпнээс наашаага 3 м гаруй явчихлаа. Тэр Портер Баатар ороод шилжихгүй бол хамаг юм байна.